Royal News. Müdür ve müdür mü? Өрөмөнд бүргэлэх юм зөчтэй Royal News мэдээллийн хөтөлбөр өнөөдөр бэлтгэсэн мэдээ сурвалжлагаа хүргэж бэлэн боллоо. Хөтөлбөр урагшаа Улаанбаатараар эхэлж байна. Royal News. Урагшаа Улаанбаатар. Өнөөдөр урагшаа Улаанбаатараар эрдэмтэд тэмцлээ төр зогсоолоо. Хурамт цагдаа баярын үеэр их гардаг болохыг цагдаагийн байгууллагаас анхааруулж байна. За Монгол улсын их сургуулийн цахирлын сонгон шалгалтыг явуулна. Улсын хэмжээнд ханиад томны гаралт нэмэгцээр байна. За урагшаа Улаанбаатарын эхний мэдээгээр Монголын шинжлэх ухааны академик татан буулгаж их сургуулиудад нэгтгэх гэж байгаатай холбоотой эсэргээцлээ илэрхийлж жагсаж байсан эрдэмтэд тэмцлээ төр зогсоож байгаагаа өнөөдөр мэдээллээ. За эрдэмтийн төлөөлөл өчигдөр 17 цагийн орчимд салбарын сайд ган төмөртөө албан ёсоор уулзсны үндсэн дээр ийм шийдвэр гаргахад хүрчээ. За сайдын зүгээс суур судалгааны байгууллагууд шинжилгээ ухааны хүрээлэнгүүд үйл ажиллагаа явуулдаг хэвээрээ явуулнаа. За манай улсад шинжилгээ ухаан байх ёстой гэсэн байр суурьтай байгаагаа илэрхийлжээ. За мөн шинжилгээ ухааны байгууллагуудыг татан болохгүйгээр дотор нь нэгтгэх асуудлууд гарна гэсэн бөгөөд үүнийг нь эрдэмтэд хүлэн зөвшөөрч байгаа юм а. За тиймээс эрдэмтийн зүгээс чагсаал цуглаанаа түр хойшлуулж эрх баригчдын зүгээс нааштай хариу өрхийг хүлээж байгаа юм байна. Тэгэхээр шинжилгээ ухааны байгууллагуудыг бол одоо өөрчлөлт шинжилт хийж хөгжүүл сайжруулна гэдэгтэй бол бид бүхэн бол санал нэг байгаа. А түүнээс одоо юу гэдгийг шинжилгээ ухааны байгууллагуудыг ийш тийш нь аваачиж нэгтгэж ихтэй сургуульд одоо аваачиж нийлүүлэх байдлаар цаашлаад одоо устдах мөхөх аюул бол байна гэж бид үзэж энийг эсэргүүцж байсан. За тэгээд ямар ч байсан одоо суур судалгааны хүрээлэнгүүд болвол ямар нэгэн байдлаар хэвийн үйл ажиллагаа явуулах болцоотой гэдэг талаар өчигдөр сонслоо. За өчигдөр 17 цагийн үед салбарын сайдтайгаа бид уулзсан. Албаасаар уулзаад бол сайд албаасаар бидэнд одоо хэллээ. Тэгэхээр суур судалгааны хүрээлэнгүүд буюу шинжилгээний академийн харьяа хүрээлэнгүүд бол одоо үйл ажиллагаа хэвийн явуулгаараа явуулна. Монгол улсад бол шинжилгээ хэрэгтэй. Шинжилгээний салбар зайлшгүй байх ёстой гэдэг зүйлийг бол хэллээ. За шинжилгээ ухааны байгууллагуудад өөрчлөлт хийж хөгжүүл сайжруулна гэдэгт эрдэмтдийн зүгээс санал нийлж байгаа хэдий ихтэй сургуулиудтай нэгтгэхийг хүчтэй эсэргүүцэж байгаа юм лээ. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд улс төр ороогүй ганцхан үлдсэн салбар шинжилгээ ухаан. Шинжилгээ ухаан байгаа шүү. Улс төр ороогүй. А босод бүх салбар дээр бол сонгуулийн үеэр одоо улс төрчдөд тусалсан, хамтарч ажилласан, дэмжсэн багийнхын гишүүд бол энэ тэнд ямар нэгэн байдлаар дараа нь томилгоогоор энэ тэнд очдог та бүхэн мэднэ. А шинжилгээ ухааны хүрээлэнгүүд шинжилгээ ухааны байгууллагууд дээр бол хизээч улс төрчдийн танилсан хүн очиж байгаагүй. Бид шинжилгээ ухаан бол дотроосоо өөрсдөөсөө арчсан зарчмаар хурлаа хийгээд дотроосоо хүмүүсээ сонгож ингэж одоо захирал удирдлага томилж одоо сонгож ингэж ажилдаг. Улс төр ороогүй үлдсэн ганцхан салбар. Тийм учраас бид бас энэ шинжилгээ салбарт улс төр оруулахгүй байхыг бас хүсэж хичээж байгаа. Монгол улсад шинжилгээ ухааны шинэ технологиг хөгжүүлэх зорилго бүхий шинжилгээ ухааны төв байгууллага мөн шинжилгээ ухааны актив бол төрийн ивэлт байна гэж заасан байдаг. Шинжилгээ ухааны актив нь бол дотроо их баг гэсэн хоёр баг чуулгантай, их чуулга их баг гэсэн хоёр чуулгантай. Мөн өндөр түвшингийн судалгаа хийдэг эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдтэй. За баг чуулган ямар үр өгөөлтэй юм бэ гэхээр баг чуулган бол шинжилгээ ухааны технологийн тулгунтсан асуудлуудыг хэлэлцэж шинжилгээ ухааны технологийн янз бүрийн төслүүдийн явцыг дүгнэж үр дүнд нь ямар зүрийн үнэлт дүгнэлт өх ийм гол чигүүрэгтэй. Их чуулган гэдэг маань бол шинжилгээ ухааны академийн одоо хамгийн дэд байгууллага. Их чуулганы гишүүдийг л шинжилгээ ухааны академийн активч нар гэдээ байгаа юм. За түүний хэлж байгаагаар шинжилгээ ухааны байгууллагыг татан болохгүй харин дотоод асуудалт нь за шинчлэл өөрчлөлт оруулахар болсон гэлээ. Гэхдээ шинжилгээ ухааны үйлдвэрчний эвлэлийн зүгээс сайдыг хэлсэндээ хүрх өгөөг нь харсны эцэс чагсаалаа үргэлжлүүлэх хэсгээ шийдэн одоогоор түр хугацаанд хойшлуулсан гэсэн юм а. Ямар тааш өчигдрийн хилцээрийн хүрээнд шинжилгээ ухааны за үйлдвэрчний эвлэл боловсрол шинжилгээ ухааны юм хамтарсан ажлын хэсэг байгуулсан юм байна. За дараагийн мэдээ Монгол улсын их сургуулийн ректор Галт Баяр шинэ оны өмнөхөн өөрийн хүсэлтээр ажилласаа чөлөөлөгдсөн. За боловсрол соёл шинжилгээ ухааны сайд ган төмөр өөрийн эрх мэдлийн хүрээнд түүний оронд Бат Эрдэнэг Монгол улсын их сургуулийн захирлын үүрэг гүйцэтгчээр томилсон билээ. За хуулийн дагуу Монгол улсын их сургуулийн захирлын сонгон шалгаруултыг явуулахар болсон байна.
Монгол улсын анхны их сургууль болох Монгол улсын их сургууль нь цаг үеийн дагаан сургуулийн бодлоготой шинжилэл хийж байдаг хүлээ. 2014 оны хичээлийн жилд Монгол улсын их сургуулийн ректор Галтбаяр шинжилэл хийж оюутнуудын тэмцэлтэд тулгарч байсан бол тэрээр өөрийн хүсэлтээр ажлаа хүлээлгэ өгсөн. Тухайн үед оюутнуудын жигсаал хийж байсан шалтгаан нь Ирээд бол манай оюутны албанаас бол нэг 4-5 ширхэг шаардлага тавьжсэн тэр үед бол тэгээд хамгийн нэн чухам хамгийн түрүүнд бол тавигдсан шаардлага нь бол одоо манай одоо системтэй холбоотой янз бүрийн тим асуудлууд гарч байна. Нөгөө хичээл давхцах ч юм янз бүрийн тим багш нарын одоо цаг нь давхцах ч юм уу тиймэрхүү алдаа дутагдлууд гарч байна. А дараагийнх нь болохоор оюутны дотор байртай холбоотой. Оюутны дотор байранд одоо жоохон одоо орчин ч муу ч юм уу тиймэрхүү асуудлуудаар голчлоод зогсчихсан байгаа. Дээрээс нь одоо оюутны холбоотойгоос хамтрын ажиллагаа мөнэ ч юм уу те иймэрхүү байдлаар ерөнхийдөө тэр үедээ чигсчихсэн байгаа. Тэгээ одоо бол тиймэрхүү асуудлууд гомдол мондол ерөөсөө орж ирэхгүй. За эдгээр асуудлууд өнөөдөр зэгцэрсэн гэдгийг оюутнуудаа төлөөлөн оюутны холбооноос мэдэгдэж байна. Монгол улсын их сургуулийн ректор эрүүл мэндийн шалтгаанаар ажлаа өрхөж боловсрол соёл шинжлэх ухааны сайд ган төмөр өөрийн эрх мэдлийг хүрээнд түүний оронд Бат Эрдэнийг Монгол улсын их сургуулийн захирлын үүрэг гүйцэтгэгчээр томилсон мөлий. Хэдийгээр ажлаа эрүүл мэндийн шалтгаанаар өгсөн гих боловч цаана нь нам улс төрийн дарамт шахалттай холбоотой гэсэн хардлага төрж байсан. Оюутнууд хин нэгэн эрх мэдлийн гар хөл болон зохион байгуулалттай жагсаал зохион байгуулах явдал эрдмийн их өргөөнд ч нөлөөлсөн гэхэд үгүйсэхгүй. Тэрээр ажлаа өгснийхэн дараа зохион байгуулалттай гүтгэлэг, ховжив, улс төрийн намуудын элдв явуулаг зэрэг олон зүйл ажил хийхэд саад болж байна хэмээн хэвлэлд ярьцлага өгчээ. Энэ мэтчлэн алдан тушаал хөөж нам дагсан эрхмүүд боловсролын салбарыгч тойрон гарсангүй. За ямар ч төрийн албаны зөвлөлөөс тухгүй Монгол улсын их сургуулийн захирлын сонгож шалралтыг явуулах нэ. За урагшаа Улаанбаатарын дараагийн мэдээгээр цагдаагийн дүрмт хувцс өмсөн жолооч нарыг мэхлэх явдал мэрсэр гарсаар байна. За хэрвээ цагдаагийн дүрмт хувцстай итгээд иргэдээс бэлэн мөнгөөр торгуулт төлөх эсвэл мөнгө өгвөл явуулна гих зэргээр хууль бус шаардлага тавьбал цагдаагийн алба хаагчдын үйл ажиллагаа харьцааны соёл ёс зүйтэй холбоотой гомдол мэдээлэл хүлээ авдаг 126 дугаар утсанд мэдэгдэж болох юм байна. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүйг одоо өргөж Зам тээврийн хөдөлгөөнд оролцож байгаа жолооч та бүхэн өөрийнхөө зогсоож шалгаж байгаа цагдаагийн албан хаагчийн нэр ус хаяллыг асууж мэдэх хэрэгтэй. Үүрэг гүйцэтгэж байгаа цагдаач тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдал жолоочийн бичиг баримтыг шалгах хэрэгтэй. Зарим тохиолдолд замын хөдөлгөөний дүрмийг зөрчөөд бичиг баримтаа хураалгасан жолооч нар хаанаас ямар хүнээс бичиг баримтаа олж авахаа мэдэхгүй төөрөлцөн явж байгаа жишээний. Тиймээс жолооч нартаа анхааруулхад цагдаагийн дүрмт хувцас албан хэрэгслийг ашиглан автомашиндыг зогсоон шалгах, хуурамч цагдаа буюу бусдыг хуурам эхлэх гэмт хэрэг цөөнгүй гардаг байна. Хамгийн сүүлд гэхэд 2015 оны 1-р сарын 2-ны өдөр Сүхбаатар дүүргийн 19-р хороо цагдаагийн дүрмт хувцас өмссөн хүн тээвэр хэрэгсэл зогсоон шалгалтын ажиллагаа хийгээд байна гэсэн мэдээллийг иргэнд өгсөн. Мэдээллийн дагуу цагдаагийн байгууллага очиж тухайн үйлдлийг бол шалгаад ингээд таслан зогсоосон байгаа. Чингэлтэй дүүргийн 9-р хороонд орсон суух 33 настай Г гэгч нь цагдаагийн байгууллагын албан хаагчийн дүрмт хувцас тохиур модыг ашиглан тээвэр хэрэгслийг шалгаж ирсэн үйлдлийг одоо Сүхбаатар дүүргийн цагдаагийн 2-р үйлс дээр шалгалтын ажиллагаа маань хийгдээ явагдаж байна. Тэгэхээр Сүхбаатар дүүргийн 19-р хорооны нутаг дэвсгэр орчим цагдаагийн байгууллагын албан хаагчийн дүрмт хувцсыг ашиглан иргэд бас бэлэн мөнгөөр торгуулсан хууль бус зүйл нэгсэн үгүй шаардсан юм тохиолдол байх юм бол цагдаагийн Сүхбаатар дүүргийн цагдаагийн 2-р үйлс бас хандхыг анхааруулж байна. Эрдэнэ ихүү хуурам эхлэх тохиолдолд баярын үеэр илүү их гардаг байна. Он гармагт энэ хэрэг гарсан байгаа юм аа. Одоогоор хаанаас цагдаагийн дүрмт хувцас дохиур мод зэргийг олж авсан, ямар шалтгаанаар энэхүү иргэдийг залилах болсон гих зэргийг холбогдох цагдаагийн хилтэс шалгаж байна. Энэхүү үйлдэл нь гэмт хэргийн шинжгүй бол хуулийн дагуу захиргааны арга хэмжээ авагдана. Гэмт хэргийн шинжтэй бол эрүүгийн хариуцлага хүлээлгэх юм. Нөгөө тэгүр иймэрхүү хэрэгт гомдол мэдүүлэх жолооч нар байдаггүй байна. Учир нь ямар нэгэн дүрм зөрчсөн болохоор хуурамч цагдаад мөнгөн торгуулагч хохирсан байдаг. Эргээд цагдаа мэдгэдэхээр өөрийнх нь ноч бас илэрх учраас гомдол мэдүүлдэг байна. Тэгэхээр нөгөө төрийн албан хаагчийн нэрийг барьж залилсан этгээд захиргааны хариуцлага хүлээх нь тодорхойлж байгаа юм. За дараагийн мэдээ улсын хэмжээнд ханад томны гаралт нэмэгцээр байна. Амбулаторын үзлэгт хамрагдаж байгаа хүмүүсийн 12.4% нь томоо тус төвчин эзэж байна. За ханад томоогоор өвчилж байгаа хүмүүсийн дийлэнх нь бага насны хүүхдүүд байна.
За 2014 оны 12 дугаар сарын 29-ноос 1-р сарын 5-нд нийслэлийн хэмжээнд 26571 хүн амбулаторын үйлчлэг тамрагдаж 3438 тохиолдол 12.9% томоо төс төвчин эзэлж байна. За энэ нь өнгөрсөн 7 хоногийн дундаж үзүүлэлтээс 3.1% нэмэгдэж, Сөнгөн Архан дүүрэг 5.3%, Хаанул дүүрэг 5.2%, Багнуур дүүрэг 5.1%, Сүхбаатар дүүрэг 3% бол, за Баянгол дүүрэг 2.4% тус тус өссөн үзүүлэлттэй байна. Өчлөл бол ерөнхийдөө ер нь нэмэгдэх хандлагатай байгаа. Улсын хэмжээнд энэ цаг үеэрлэн дагаад бас хөөтөрч байна. Тэгээ энэтэй холбогдуулаад ер нь хөгжлийн байдал нэмэгдэж байна. За гол том үүсгэж байгаа нь бол том төс төвчин үүсгдэг вирусуд байгаа. Гол эргэлтэнд юу байгаа вирусуд. За саяханаас одоогоос нэг 2 3 3 7 хоногийн өмнөөс эхлээд томогийн AH3N2 энэ хэв шинжийн вирус бол ерөнхийдөө эргэлтэнд орж ирсэн. Манад тэгэхээр ер нь одоо болвол томоо төсд болно томоогийн вирусаар үүсгэгдсэн ийм одоо амьсгалын замын өвчлөлүүд улсын хэмжээнд болвол одоо бүртгэгдэж байна. За Улаанбаатар хотод болвол нийт амбал тойрын үзлэгт болвол нэг 12.5 орчим хөвтэй байна. За улсын хэмжээнд нэг 11 хөвтэй, Өдөө аймагуудад дунджаар нэг 9% орчимтай байна. Гэхдээ зарим аймагуудад болвол 10 гэдээс зарим бүр 20 хүртэл хөв эзэлж байгаа ийм тохиолдлууд байна. За ханад томлон хүүдний өдрөлд вирус за ханиалгах найтах үед агарын замаар дамжин халдварлаж ханиалгах, холоо өвдөх, толгоо өвдөх, нус гоожих, бие сулрах зэрэг шинж тэмдэгтэй байна. За хүндрүүл вирусны хатгалгаа цаашлбал бол бактерийн хатгаа үүсгдэг байна. За ханиад хүрсэн үед хамгийн гол эмчилгээ арга нь эмийн эмчилгээ антибиотик бус асаргаа суулгах хэрэгтэй юм а. За амин дэмтэй халуун хоолунд хэрэглэж бах, за цэвэр агаараар амьсгалах, даарахгүй, за сайн унтаж амрах зэрэг нь ханиад томоо гэдгээх гол арга юм а. За ханиад томоо тус төвчнөр өвчилж байгаа хүмүүсийн дийлэнх нь бага насны хүүхдүүд байгааг онцлон хэлж байна.